Дэлгүүрх мэдээллийг оруулсан. За, энэ дээр болохоор таны одоо бас профайл байдаг. Тэгэхээр профайл мэдээллүүдээ бас оруулж өгөх шаардлагатай. За, би одоо нэг компаниороо нээж уг нь хувийнхаа зургийг оруулж зүгээр гэсэн үг. За, энэ дээр таны зураг байх шаардлагатай. За, энэ дээр одоо өөрийнхөө профайл зургийг та оруулаад өгчнө. За, нууц үг пассворд энэ дээр солино. За, энэ дээр бол дансаараа. За, би банкныхаа мэдээллийг өгчье. Аа Store данс нь болохоор XXX одоо юу гэдэг нь 8 8678 0407 ийм банк. За, регистрийн дороо одоо би одоо ингээд одоо 678 407 гэд бичээд өгчин компани. За, окей, ингээ хадгалчихна. За, би компанийн мэдээллийг ичлээ. За, хаягаа би сонгочихно. За, энэ дээр бол энийгээ сонгочихъя. Монгол Улаанбаатар утас дугаар дээр энийгээ сонгочихъя. За, дахиад нэг өөр утасны дугаар оруулах шаардлагатай учраас би одоо 99 99 99 99 гэдээ оруулчихъя. За, ингээд энийг мэдээлэлээ та хадгалчлаа. За, өөрийнхөө хаягаа хадгалсан. За, энэ дээр мэдээллүүдээ учраас тав дүүсэн мэйл чинь байж байгаа учраас ингээд профайл хэсгийн бүртгэлчин боллоо гэсэн үг.